Эй, йоу, юу вэ цаана? Тийж байна. За тэгэхээр хэдүүлээ. Дараачи хаанчтай тавын сонирхолтой бичлэг уулзах бэлэн болоод байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэг хэдүүлээ. Яг өмнө бийлүүлсэн даалгаврынхаа дараачийн хэсэг болох дараачийн хэсгийг бийлүүлнэ. Аа тэгээд хэрэв өмнөх хэсгийг арай үзэж амжаагүй бол яг одоо энд гарч ирж байгаа баруун дэд болонд гарч ирж байгаа линкээр ороод үзэх боломжтой байгаа шүү. Тэгээд хэдүүлээ бичлэг рүү орцгоё. I'm a nice guy. Liquor in my cup, I got a really tough enough. Yeah, nurse strap. За тэгэхээр дөрмийн дагуу айлын сах маань өөрийн садан машина, садан хувцастайгаа ирж явах хэвээр. Манайхаа энд үнгүй ундаа байна. За, энэ удаатай мотоцикл дээрсэн байна. Яндан мандан ч яах гэж байгаа юм. Хувцал муцалтыг нь хараад байгаа. Үеэ нь ямар хөрхий. Гэрт хөөрх боловстой наач юм. Касугаа хамтрал дээр юм хөөрх юм байсан болох таахгүй. Хүүхэд хоёр айлхан бор юм байж. За. Дага явцгаагаа. За, хэдүүл яах вэ? Дөрмийн дагав казино руу орох уу? Өтгий л да. Өнөөдрийнхөө нэг яндаага нэг шийдэж. Аа, let's go. Үнэн чи яасан хурлын. Миний хамгийн удаан юм шүү дээ. Баг. Минийх нөө төмрөө Армар мармар талаар хүнд багталтаа. Ай. Дээрийн бичлэгийг санаж байгаа үст. Би хүүхди. Би түрүүлээ нас хоёр. Йоо, энэ хитэн хүмүүсийн бүр айтл нь орж ирдэг нэсэн дөрөн гар бүр. Арай л ивгүй. Цикл унага айчих юм аа. Зэ орцгой. Зэ өнөөдөр яанда машин таарч марах юм бол би шууд бичлэгээ зогсоогаад машины үзнэ гэх тэгэхгүй. Интер алганд дарцсан мал. Штагаар. Зэ хүш хэрэв энэ машин таарх юм бол энэ машиныг хоцох юм уу? Тэгэж штэ. Шууд энэ. Йоо. Би энэ машиныг хоцох юм бол та нартай харьцахгүй. За, за хүүг эзэглэлээ. За. Зайн одорсаа. My oh mystery. Юу ч гэж болно. Mystery юм биш. Shotgun ammo гэнэ. Shotgun ammo. За. За. За, хин ах айлын гэсэн юм. За. Shotgun ammo. Хэрэгтэй л юм байна бас. Цагаат толсон нөхцөд ammo шиг хэрэгтэй байхгүй шүү. За, айлын гэсэн. Хард тап мэнгэн олох. За, миний дараагийн хүн шин олох тал бол өндөр шүү. Касах. Ятаа үнтэй ганц машин өчгөл үү. Яар хүм яар яар энэ хатарчлаа. За 10000. Юу юу XP юу? XP юу? RP. RP XP юу? За одоо миний хэлж. Level XP шүү дээ. За нэг ном уншчих тийм үү? За. Химний сан тавьч тийм үү? Химний сан тав. За, let's go. Гойгоос тэт сан сан. Ойлгомжгүй. Би бол ойлгомжгүй. Хөө яаж ирэхгүй ч вэ би? Би удаан дарддаг байсан юм уу? Гэ би ингээ хайлт ингээ дарцсан чи. Эмэн хүчгүй эргүүлчих юм. Манай энэ жоохон ядарсан байх шиг байна. Миний ховцолж яхаа таних чаа хийтгэж дээ шүү. Эм багтаа өнийхийг бол яриад чахаа мэрэг аллах. Наач л итгээд байна. Баман карл тайв миний нүдний шил мүдний шил зүгээр цааны нөгөө спортын нүдний шилээд. Тэнгүүтээ гадуураа нэг чихвч юм хэвч чихвч яатсан. За хайшгүй шууд юу юу слити. За энэ мотоциклтай ахыг дагаад явчих.
Хөөй, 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 хөөй. Тайм, тайм, тайм. Я машины газар явдаг нь мартсан ш. Би хүүд ий. На о фа. Арай ч усаар явахгүй. Би одоо явах хэрэгтэй юм байна. Би ус руу орчлоо ш. Билийнхэн зам бэлдэж өгөөд байхад нацыг ингэж явдаг тэнэг хүн хаана вэ? Засараа, засараа, засараа. Йоо, буурхан. Эс би бүр машин өрөвчлөө. За нэг юм заманда орсон. За байж гараа. Би хөндлөгөөр орж ирж байна гэсэн. Үрийе, болно шүү дээ. За одоо зогсөн, бөөнөрө зогсөн. Йоо, тайвширцгаа. Нэг юм фасилит дээр дээр амьд мент л ирлээ. Амьд л ирж ивлэн машин дүүрч. Энэ машин олдож байгаа ч юм уу. Би ормоор авах юм. Яа бол. Боо ч юм уу энэ машин дээр. За яаж орох юм бэ шээ? Йоо. Зя газар доорох. Гүүд снэкуудаа бүгдийг авчих гараа. Окей. Fucking god. Бүгдөө одоо тэгээд снэкуудаа аваа. Үс наач нэг хүн тий яасан амар адилхан сонсд. Гайос. Би хаша буруу явцсан юм шээ. Эй. Хүш. Оо, амттайгаа мэдлэг. Уу болтаа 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 наач болтаа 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 борцэг болсон боова. Юксэн чиги. За снэкэ дүүргээ ийшээ орчныг снэкэ дүүрэх юм за чаас. Үнэгүй юмд нэрэ. Эй ятгтай шаргалс татгтай. Хоёо авч хоёо авч. Юу вэ? Пиг л дууссан байт. Бусдын бүгд биш. Оо, бүгд чи ийм их хэрэгэлцсэн байна. Оо, за дүрсэ. Ямар их юм хэрэгэлцсэн бэ? Миний өвдөн өвдөг цосолцсон багш. Би ихт ямар ногшийн бэрүү юм дүмсч өгөө. Чиний ус ууснаа чи бүгдээрээ л яг л ногшийн гэдэг үү? За өрөөнд орж ирсэн. Тэгээ өрөөнд очиход. Сэлэрэд. Сэлэрэд гараа. A few moments later. За. Даалгавар авлаа шүү. За, даалгавар авъя. Үрднийхээг өргөжлүүлнэ л дээ, тийм. Үрдэн чи яалаа гэдэл нэг машин хулгайлаад дуслаа. Итвэл өмнөх бичлэг дээр машин хулгайлаад. Тэгсэн машин хулгайлаад бас бертлетнээс сгсаа. Зяка хараад. Зя. Кан жаал ийг нү. Кан жаал. Латран бо. Латран танк. Ху. Дунгал. Зя. Энд чи дэдрэг амт харагдах чинь. Эй. За би энэ танкийг өнөө шүү. Тэрийг төрүүлээ хэлч. За окей хэллээ шүү. За. Би танкийн дээр бон дээр нь сонзай очи харж байна. За харж үлээ. Чи зөвхөн жолооч. Хошон дэн гэдэг.
Хөшөө дээр сууж байхгүй. За ямар хөө ямар шиг хөвц өмсөхөө энэ одоо бүр короны үед миний өмсөж байгаа хөвц бол алдахгүй нь шүү дээ. Маш өөр хөвц өмсөж байгаа тэр цаатлын. Тэр хүүгээ. Кромагад бодно. Бүгд өөр хөвц. Тэгээ адилхан байна. За би энийг өмслөө. За би ингэлээ. I'm ready. Ready. Овч би кромага зохицуулна ярэ. Тэг. Би бас кромага дуудчихсан. Би юу машин дуудахгүй. За нэг машинтай юм шиг. Но. Олоор олоор олоор. Хаана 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 хаана. Но минийх төр алгаар нэг ингэж эргүүлэнгүүд нэг ганц хоёрхан машин эргүүлээд байгаа байхгүй. Хин ахт бол олоход амар хэцүү хэрэг шиг байна. Түм бумо машин байна. Миний промо карчаа үү? Харчааг. Танд ер нь яг ингэж машиныхаа тоо гаргасан нь ер нь хідэн машин байна. Танд миний Excel-ийг харсан юм уу тэгэл? Аа яа нэг 100 машин бол. Яа. Кэзинэг градиг дүрхсэн байна. Зяас зэ. Алцаа. Та нар миний Excel-ийг цоох гэдэг юм да. Excel. Get going. If the intel we gained from the laptop and the lockbox was correct, Avon. Ой, энэ салхи дарах чинь одоо яах гэдэг юм бэ? Замхт. Миний улаанаа. Миний машин нэр улаанаа. Суулгач. Сагч чит энэ. Намаг суулгах. Зүгээр хөөх юм та загнуулаад очтой. Манай хүүгээс машиныг бол дэндүү дээд зэрэг л байдаг. Яг үе. Өөрөөх нь машин нь унаж явж байгаа шүү дээ. Йоо тэр нармар маргаас нилийн халуун өдөр байх юм даа. Тэгрээ хаяа ямар улаан байна аа. Ингээл ирэхчих юм. Нөгөө шаач. Салгасан юм явж байгаа нэг юм. Яг үлээч юм. Явж ирсэн. Явач яа. Өөрөөр хэлэх юм уу? Тө тийм. За бүр хэрэггүй шүү. Оо яац. Хай ти зэрэгцээ явчих юм яа. Та хүлээж хүлээж яг зэрэгцээ яв. За. Э Америк булчин 42 машин гүтэх. О энэ хорд хорд юм аа. Америк булчин шүтээ энэ машин чинь. Шахач. Ахихаа арга үйл шүүд ашигла. Өвдөн жоо мөрөг надад. Яа. Би арт нь арчих юм да тэгж аа. Хүүцгэж болохгүй шүү. Наач ихтэй хөчтэй юм байна. За ороод л л уучин. Йоо. Тэр мөргөлдөв лам шиг таа. Мөргөлдөв. Хүүгээс бүр мөргөл гэсэн үед нь мөргөлдөв, шах гэсэн үед нь шахаал. Хөөс чи арай л их хүн байна уу бэ? Ийшээ зай гавч ихлээд. Машин дотроосаа хурмаа тав. Аа заац тийш. Шууд хол. За ухчих янгаат ба. Ой шинэ машинуудыг дэлдлэх хэрэгтэй юм уу те? Энэ машин дэлдлэх хэрэгтэй юм шүү. Уе, бота чи.
Биш наад мессеж чи. Аа, ингэ дотор сууж дийлхэ чи бас ухаантай шүү. Тэ чи ухралтай наад гэсэн. Нас нэлтрэхгүй уухгүй. Энэ миний бас дестройкс юм байна. Оо, бэч бэч үү. Йо, ментэга хам хамаад авчихсан. Оо, тийм цаагаар. Алаан болчихно. Оо, энд нэг хоёр гар. Хөөе, төдөө барахгүй шүү. Үхгээ чи. Оо, ноо мооч чи үхэж. Үх. Энэ ямар үхэх гэж байна? Энэ ямар олон амьтан юм шиг мэч. Үй, жолооч. Би явган зэрэгнүүд энэ яваач. Чи машин удаа сайн дэлбэлч. Э машин удаа дэлбэлэх нэг арга болдгүй. Бомб тавь. Түүгээр зааг машин дээр. Түүгээр зааг машин дээр нэг ондог газар байна. Үшинт чи нэг танк биш. Би унчих уу? Унж болох нь уу? Болохоор байна. Унж бол би идрээр тедэр дэлбэлч. А болохгүй нь. Онгохгүй. Гордсны чинь гарц гинэ. Эхлээд тэдрийг дийлдэх хэрэгтэй юм шиг байна. Дилп. Энд нэг аа энэ дотор нэг удаа юм биш. Одоо танк авах юм шүү. За тэгээ. Би танк ээ наа. Яа, эдрийг хараал мараал нэрээ. Сая дуусааг юм уу энэ бүх юм надад ч та. Гүйт. За энэ ч сайхан амт юм да. Оо, хүүгээ зүгчин. Үе. Отомч тоо. Үс цаг яваад байгаа юм шүү манайха. Бо тийм үү? Бо тийм биш. За суу. Явцгаа. Нэг ч нарчлаа. Танк авцсан за. Танк авцсан. Танкын дотор тэгээ суудчих болох юм шиг шүү дээ. Йо йо. Оо, чаавсаа. За, хортлоорой. А тий бүгдээрээ уусаа суух хэрэгтэй юм шүү дээ. Би зүгээр бага чинь хони онгол орч. За, та машин дээр салах хэсг үзтэг юм байна. Ой, хортлоорой. Оо. Суугаа. Би гранат авах шүү дээ. Наах хит хитвэ. Ротор ротор. Ардэр. Ардэр. Эхли үсэрч байна. За найс. Сайн уу? Сайн уу? За одоо хайчих юм бол аа тийш явах юм байна. Йоо манайха байж байгаарэ. Бүгд бод. Бүгд зэрэг бодаа би бүр энд байна. Балмагч. Ягахан танк мэнэ. Касах тийш эсвэл марк чад өөр. Аа за баярлаа. Йоо. Нара нөгөө наастаа. Оо энэ онгоц чи. Мэч. Оо нөгөө ягаано танил хүмүүс оч чинэ. Ягаано тийм ягаано юм аа. Танд хүмүүс оч шүү дээ. Оо би зүгээр буруу хүнээ бодлаа шүү дээ. Ингээд орох гэж байна. Андраас хасаад. За, найз уу зам зайлнаа. Эм шиш. За, энэ дээр нэг онгоц шүү. Миний хүү хүрдгвэ. А за, онцоо. Йой. Наашаа ингээ буудаад тахаар нөгөө буст аваад идэх чинь ч та аль нь лээ. Аашаа ингээ буудаад тахаар хурдлаад идэв. Хаа. Эй, зэм. Ортын найзууд нэг нэгээрээ дууснаа.
Энэ бүр нэр үнэн янзын танк байна. Хий ахад байдаг те. Хажуудлын нэг чих нь болцсон байдаг. Аа энийг хоёр хөөрх юм хөдлөөд байгаа мó. Хөөрх юм. Ни барон тэлэх юм чих байна. За тэнэг портал бот ирж шүү. Баярлаа. Ингээд ингээд салирдаг байхгүй. Өхүүд. Гэвч дэлгэлээд байгаа. Үгүй яагаад намаа? Маа танк ман. Үгүй ээ наач оол нэнгийн юм. Наач ингийн юм штэ. Наач ч гэсэн ингийн юм. Өөртөө гараа. За зүг алчиг. Арсын хатбаны ерөнхий төлөв чимээд ингэж алдгаа мэдсэн бол эдгээр яах гэж ингэж танк хадгалдаг байна. Яах вэ? Ганц танкны анаас хитлэн машин мистик. Хайр тий. Бардгүй нь олсон. Бэж л та би алд та. Би ингээ буудахаар дандаа нэг ингийн иргэнээр буудаж таардах юм. Намаг яг олж яхаас өмнө дуусчихад ёо нэг тим хэл гэдэг. Юу их уур цай. Цайтай гэж чинь дуус. Үй энэ яхаа зэрэгцээд явлаа. Тинс ёортэй. Нац наттай зэрэгцэж явлаа шүү. Болохгүй. Э ерөнх юм трактор. Бар ингээ ирдэг зүгээр архи яддаг уу? Үгүй зээ. Тэг тэгээд ингээ ирэхдээ буудахгүй. Одоо хинч бити буудаарай. Тэгээд бити буу. Энийг ирэл дуусгачи. Ингээл дуусаа. За доошоо гинэ. Оо тэгээд тэнтний хоёр нөхөр л дуусгачи. Харид энийг гэдэг юм ингээл. Үй хүү. Ёо яг дуусгачих. Юу амар амар бүхтэн бэ. Ёо энэ ямар өгдөг. Болчихлоо. Хэдэл нэг ганц танкийг зүгээр дор нь устгадаг наац. Бишээ дор нь хулгаалт гэнэ. Яри л хийцүү. Зя ингэснээр би яхара силэр байгаа юм бэ. Яа. Энэ шодрог биш шүү. Энд ч та яг мөнгөтэй хүнд нь үйлчлээд байна. Мөнгөтэй төлн хүнд нь илүү үйлчлээд. A few moments later. Энэ хүн болчихоч те хаглаачдаг наад. Хохин баяртай. За тэгээ буцаад фасилитаторга уралдчих. Чи юм шитэ их. Оо наатан таа нөрхөрхөр. За шод тавхи гэсэн чинь фасилити нь хаашаа байлээ. За байж байж. Эчээрэй. Би ороод марклаа тэгээ. За. Үйе, миний хаалга. Хацаа, март болохгүй юм уу? Энэ арай хитрнэ. А би энэ хаалга буцааж хийгээ тэг чиг шиг. Унаага аваа. Одоо ингээд би нээлттэй нэг юм байгуулчихлаа шин. За, явцгаа. За, за, явъя.
Зэг тэгэхээр өнөөдөр энэ стап маань энэ үрээд өндөрлөө. Тэгээд дараачийн маань даалгавраа шууд хэст рүү орно. Намайг буудахгүй шүү. Тэгээд энэ ард бол энэ катиша матиша зогсчих жоо нэ буурхаа. Тэгээд дараагийн энэ дугаар дээр хэдүүлээ. Хэст гээд хамгийн том даалгаврын дуусгахснаар энэ жижиг цуврал маань ингээд дуусна. Гэтэ цааштай ингээд чита тав амжилтлууд ороод байх болохоор энэ дээр асуудалгүй. Тэгээд ямар ч гэсэн энэ удаагийнхаа чита тав амжилтлыг өндөрлөе. Дараагийн амжилтлыг нэг удаахгүй орно. Үсрээлийн 2 хоногийн дотор орчих واخ гэж найдаж байна. Тэгээд ер нь ихэнхдээ энэ хүмүүсээс шалтгаална. Энэ хүн бүр энийгээр тоглоод бүжгэлж идэг наац. За, тэгэхээр дараа дараачхан сонирхолтой бичлэр уулзцаа. Намаг ёо. Ёо, юу болчихо минийсээ ард өгчдөг юм. Ёо, За тэгэхээр нэг иймэрхүү. Тэгээд хэрвээ манай чаналч дөнгөж шинээр орж ирсэн бол яг одоо subscribe төвчийг дараарай. Тэгээд хэрвээ танд бичлэг таалагдсан бол like төвчийг дараарай. Тэгээд бидэртэй хамт тоглосон энэ намайг зөгч байгаа. Тэгээд энэ буутай энэ минь бүгдээрээ линкүүд нь яг доор description хэсэгт байгаа. Тэгээд бүгдээрээ ороод subscribe дараадаг үү. Тэгээд peace out. Дараа уулзлаа. Юу болоод байгаа вэ? Үхэх юм нэг хүн ч одоо. Хашим. За bye guys. Peace. Ой, тай наа дундаа ич наа зөхөлдөг. Йоо. Ох, цаварс юм бол чинь. Я печ ой би зөхтэн. Хиндиг өвч наа дараа тарай. Окей. Хуудсан. Миний дүү юм байна уу? Дүүрэн байгаа. 10 өмсөхгүй шүү. 10 өмсөхгүй за. За, юугаар зөхүүлэх damage авах юм бол доо. Шууд энэ хагархаа шилэр хусах уу? Аа. Алхаар хусах уу? Энэ сүүл энийгээр хусах уу? Маа. За. Сайн. Энэ хүн энд идсээр лээ. 2000 years later. Зортли. Ооч идчихээ. За, шууд алцгүй. За, нэг. Хоёрын 3. Оо. Ийм амар хөөхдөг. Хөөхгүй буудахгүй штэ. Хүү гэдэг чи ягаад буудаад байгаа юм бэ? Буудахгүй. Аа зурчлөө. Өө би буцаагаад алдсан. Йоо, за өгсөн ч гэсэн нэг юм. Хууц бүнгэж булгацха болио. Ой, буудахгүй шүү. Галт цэвшиг, галт цэвсэг ашиглахгүй. Нэг хэ зөхөлөл даа. Ара. За одоо та нартай би төгөл хатуух юмар үзнэ. Тэг чи энийг зүгээр л мэлэгэр зодчих вэ. Тэг мэлэгэр зодтол. Маа. Аа, маа. Маа. Би чамаа ганцхан зөхнө гэж бүр хэлчихв. За наадах чи мэднэ, наад чи мэднэ. Хоёр. Яа, энэ наад чи юу юм бэ? За хүрэтэр. Яа, анич. Яа. Опи гарта ёо гарандаа нэг юм өм зүгэг юм бэ? Чи чи чи. Ёо. Яа. Нитс спор. Гоё. Би энэ хүнийг барж дийлэхгүй юм байна. Гэхдээ энэ миний хүн дээр энэ зэвсэг амар зөхөж харагдаад байна. Яа, сайарсан уу? За, хүрэтэр. Би бүр одоо улаарцсан юм шиг. Ой, тэр харда байлж гинэ. Оо, энэ шал дэлхий орж ирээд. Оо. Ой, цас. Дин хүн мөнгө түгэ байдчихдаг наас энэ бүр. Карнач чиддэг наас. Ие би доороо 2 гернат тавьчихлаа шүү. Яа шиддэм бэ энэ чи? Доороо гернат тавьчихдаг. Аа, маа сарид ат. Дилп.
болноо. Ти хогод бай. Аа, нөпс. Яа. Ямар ч нэг тооцтой өгт юм байна. Йоо. Бүл.